амьдралыг бий болгодог хүч дөрвөн хүчин зүйлээс одоо татвар хурааж авдаг юм байна. За энэ нь болохоор жилдээ нэг 20-30 тэрбум төгрөг бол цуглддаг юм байна. За гэтэл энэ мөнгийг бол утааг багасгах зорилгоор бас за эдийн засаг хүнд байна, төсөв хүнд байна гэд төсвийн орлого руу татаж байгаа гэдгийг за салбарын сайд нь хэлж байсан юм аа. За харин иргэдийнхэн эрүүл аюулгүй орчинд амьдрах нөхцөлийг бүрдүүлэх үүрэгтэй гишүүдийн хувьд бол утаан зарцуулах төсөв хувигдсэнд бол огтхон санаа зовхгүй байна. За тэдний хувьд одоо бодлогоо боловсруулж чадахгүй байсаар 6 жилийг өнгөрөөж байна. За өнгөрөх 6 жилийн хугацаанд утааг багасгах олон төсөл хөтөлбөр хэрэгжүүлсэн ч үр дүнгээ өгөөгүй учраас төсвийг тансаан гэж тайлбарлаж байгаа ч эрх баригчид иргэдийнхээ эрүүл мэндэд хамгийн ихэр нөлөөлж байгаа утааг багасгахад гар татаж амлсан амлалтаасаа угарсан гэхэд хэлцэхгүй байна. Мөнгө их зарснаар утаан арилдаг бол одоо арилж болсон доо. Би хувьдаа энэ зам шин цахилгааны шинэ хэрэгжүүлсэн цахилгааны 50% өнгөлж байгаа өөрөө бас утаатай хийж байгаа томоохон бодлого юм. Зохицуулт гэж барьж байгаа. Яг энэ мэдчлэнгээр энийг нүүрс хэрглэж байгаа хэрэглээг яаж хумхуу багасгах уу гэдгийг бодох ёстой. Түүнээс энэ дээр бол 1000 гой төсөл хөтөлбөр хийгээ, зөндөө олон юм хийгээд 1000 их мөнгө үрээд энэ бол хэрэгжихгүй шүү дээ. Утааг арилгана гэж 5 тэрбум байтугай 50 тэрбум тавиач энэ бол арилгахгүй. Энэ бол хий худлаа нэг мөнгө тавилт нэг ажил хийсэн болж байгаа хэмжээ гэж боддгий. Энийг үнцээр нь өөрчлөх ёстой. Энэ утаа яагаад ийм басыг 20 жилийн юм 30 жилийн юм утаа байсан юм уу? Энэтэй харьцуулж бид бодох хэрэгтэй. Өнгөрсөн жил бол засгийн газар цэвэр агаар санг татан болгосон. Цэвэр агаарын санг татан болгосонтой холбогдуулаад энэ чиглэлд хийгдчихсэн ажлууд бол бас нэлээд цалгагдаж байгаа энэ талууд бий. Тийм учраас энэ жилийн хүрээнд бид нар энэ ер нь энэ агаарын бохирлыг бууруулах автоматаа тэнцэх чиглэлээр 5-4 тавьсан. А бусад одоо орон нутгийн төсвүүд дээр бас тодорхой хөрөнгө мөнгө шийдэгдэж байгаа. Тэгээ энэ хүрээндээ энэ ирэх жилийн одоо төсвийн асуудал яригдаж байна. За Улаанбаатарын утааг багасгахын тулд жилдээ 100 гаруй тэрбум төгрөг зарцуулдаг байсан бол жил бүр төсөв нь багассаар эх он 5 тэрбум төгрөг болж хувигдчихэ. За байгаль орчин аялал жуулчлалын ям энэ мөнгөөр гамшигын хэмжээнд хүрчгээд байгаа. Улаанбаатарын утааг 10% бууруулах үүрэг хүлээсэн байна. Жилдээ 100 тэрбум төгрөг зарцуулаад ч үр дүнгээ өгөөгүй утааг 5 тэрбум төгрөгөөр 10% бууруулна гэдэг юу л бол.